Сайн байцгаана уу үзэгчдээ. Монгол Улс соёлын хөтөлбөрийн шинэхэн дугаар эхэлж байна. Эртнээс наш төр улсаан байгуулж түүх соёлоо бичсэн манай ардын үг соёл цаглашгүй ариун баялаг билээ. Хөтөлбөрийнхээ удаагийн дугаарт Баян-Онгор аймгийн Уртын дуучин Намжил түүний нэрмжит Уртын дууны уралдаан, Уртын дуу, уран хайчилбар, хадны сүг зүргийн тухай үзүүлэхээр бэлтгэлээ. Таалан болгоно уу үзэгчдээ. Орчин цагт Монголын нэрийг дэлхийд таниулж өвөрмөц сонин содн соёлын үе бол Уртын дуу. Аян арагдаж үгэн зэмлсэн Уртын дууг хөгжүүлж, дэлгэрүүлж яваа хүмүүсийн нэг бол Уртын дуучин Намжил. Ингээд студиэд Монгол улсын соёлын гав үзэгдэлтэн сэтгүүлж, Йоолкийн Уртын дууны тухай ярилцлагыг хүлээ авч үзэн үү. Монгол улсын соёлын хөтөлбөрөн үргэлжлүүлж авч байгаа хүмүүст үзэгчтэй талархъя. Бид одоо та бүхэндээ хүннүү сүнүүгийн үеэс хөх Монголын талд эхэлсэн Нэгдсэн үндэсний байгууллагын ЮНЕСКОгийн соёлын үн төвд өөрийнхөө нандин байрыг хэдэн ижилсэн Уртын дууны тухай ярилцахаар Уртын дууны албаны тэргүүнийг үрж байна. Мөн өдөр 80 нас хүрч 80 насныхаа сүдэрийг энэ жил зоогулж байгаа гайхалтай сайхан Уртын дууч Намжилгоо нарыг үрсэн юм аа. Тэгэхээр Монгол Улсын гавч чүччин Баасан Уугийн Батуултаа Монголын Уртын дууны албаны тэргүүний хувьд одоо болох саяны болж өнгөрсөн наадмын тухайд чухам юу хэлэх вэ? Баян Гор нутгаас сонь сайхан юу байна? Уртын дууны ямар уламжлал тэнд хөгжиж байна вэ? За. Баян Гор нутагт одоо сайхан хавар болж байна. Энэ сайхан цагтаа зэрэгцээд манай Баян Гор аймгийн гурван бүлэг сумын харьяат Төв Алахын нэрт Уртын дуучин Чойжлийн Намжил ах юм байна одоо 80 насны ойд зориулсан Их Бог гэж өөрийнх нь зохиосон Уртын дууны нэрээр нэрлсэн Их Бог гэж Уртын дуучтын улсын одоо уралдаан амжилтаа сайхан болж өндөрлөлөө газар газраас нутг нутгаас олон сайхан дуучид алдартнууд ирж бас энэ нутгад мэрэгжлийн мөн ардын авьяасны одоо хүүхдүүд оролцсон гэсэн гурван одоо ангиллаар ингээд сайхан уралдаж одоо Уртын дууны нэр уралдаан өндөрлөлөө тэгээ Баянгор нутг маань Төв Алахын одоо Уртын дууны өлгий нутг гэж хэлж болно. За энэ нутгаас бол олон төрийн дууч дандард орж бас одоо ихсүүлээд олон одоо дууч төрөн гарсан байдаг. Тэгээд одоо Намжилгаа маань одоо зохиосон Уртын дуу Их Бог гэдэг Уртын дуу Илбэг сайхан хээр төрийн сүлдэндээ мөргөй за тэгээд ноён хайрхан хүний мөсгэд одоо энэ дуунуудыг манай Уртын дууны улсын уралдаанд оролцож байгаа. Дуучт маань 2 дугаар шатанд одоо бүгдээрээ эндээс өөрсдөө сонгож дуулсан юм онцлогтой сайхан уралдаан боллоо. За баярлалаа. Тэгэхээр зэрэг энэ Баянгорын цаахан талд одоо танаа ууг болно. Жишээ нь гавалтай нутаг байж байгаа. Тэнд одоо зас баруун Монголын одоо Уртын дууны гайхалтай том өв бий. Одоо Поврангуугаас өгсүүлэл ундаг юм байл тийм ээ. Тэгэхээр энэ баруун Монголын Уртын дууны аялгаа айдсан хөг тавлахын Уртын дууны ямар ялгаа байна вэ? Та ялгааг нэг товчхан хэлчихв. Тэгээд би өргөжлөө амжилтгаатайгаа ярилцгаая. За Төв Алахын аялгау гэдэг бол их сунгар урт уужим цараа багтаамжаараа бол их асар одоо 28-аас давсан их тийм дуунууд байдаг. За баруун нутгийн дуунууд бол бас уулнуудаа тий арай богино өвтөр бисрэг суман гэлбэрийн их огцом хол ойрын үсрэлт ихтэй ийм онцлогтой дуунууд байдаг. Та тэгэхээр бас Уртын дууны холбооны тэргүүн хүний хувьд Уртын дуучны хувьд бол Намжилгаан дуулах онцлогийг та яа гэж хэлэх вэ? Одоо тавлахын Уртын дуу дуулаачдын дотроос бас магадгүй Дордовгийн юм нэг өөр норбоцтойгаар өөр байлаа гэдэг гэлээ гэдэг шиг. Зарим дуучид бол зөвхөн бисрэг дуундаа их гармгаа дуулдаг. А зарим нь бол айцэм дуунууд, суман дуунуудыг бас дуулдаг одоо тийм онцлогтой байдаг. Намжилгаан хөд бол бисрэг дуугаач дуулна, зохион. За тэгээд айцэм Уртын дуу одоо тэр сунгар том их тайву аялгау их шигтэй тийм дуугч дуулах одоо тийм цараа чадалтай их одоо хоолооны цараа багтаамж маш их одоо том л гэсэн үг л дээ цараа багтаамж их тийм одоо мундаг одоо сайхан дууч юм аа Oh
Намжилгаа та сайхан урж байна уу? Аа сайхан урж байна. За хэдэн жил дуулж байна та? Сайн 50 гаруй жил дуулж байна. 50 гаруй жил. Энэ хооронд бол Монгол Улсын дооны их том дэг сургуулийг магадгүй суралцаж байгаа эзэмсэн байт таарам тийм ээ. Тэгэхээр Баян-Онгор чигийнхнийг бол ерөнхийдөө та болохын Улсын дооны ойлгий гэж үздэг. А гэтэл та бол Баян-Онгорын гурван болог сумын тэр хангаан өндөр бүсийн сумын хүү юм байна. Тэгэхээр уушаа говь руу Баян-Лэгч гэдэг юм а Баян цагаан ч юм уу гэдэг ингээд бодож та зэрэг бас яхан ялгаа байх уу? Та бол яг аль чигийг голлож Тэгээд төв болохоор нь тоо болохоор нь. Би бол гурван бүлэг усны ад уучин хүн. 10 жил ад орсон. 1968 онд Өвтөндөд танхны уралдаан болж. Тэр уралдаанд нор бүндгэ агшин ашиж шалгар болж. Аа, нороо агшин. Тэгээд нороо танхны Өвтөндөд дууны төрөгсөн нороо агшин. Өвтөндөд алтан тайзнаа гаргасан учраас нороо агшин байгаа. За тэрнээс юм дуулах харга байдлыг яаж ийм шүү. Ад уучин хүн мэдээж бэлчээр дээр дуулцсан байтаар. Би бол одоо угаасан төрөлхийн уртын дуу Тэгэхээр яг хүнтэй миний хөлтэн дуудаад хүн байсан. Би чигэн дуугаад аргал явдаг. Тэгээд манай хөлтэн ган бараг бол би ард нь жахаан хөлтэн ган дуудаад. Тэгээд би хөлтэн ган гаримсалсан юм да хөлтэн ган миний нэг уусан юм. За за за. Би одоо тэгээд таныг нэг таны анхны яг шимбэ гэж асуугаад байдаг чинь тэр л байхгүй. Нэг гэрийн сургалтын та ижигээсээ сорно гэдэг бол гоё л да энэ бол. Миний ижил амил бол хүйн холбоо цан шин цаана яваад байгаа юм тийм ээ. Бас найр наадам дээр суулсан байх. Зинхэн адууч юм гээд зинхэн уртэн дууж байгаа хэвээр байна. Ямар зөг байх вэ? Яг нүдэн дардаас ихтэл бодогдоод. Тэгээд сайхан морьноо сайхан уртэн дуугаа гэж бас мөн их сайхан шүү дээ. Бид элбэг сайхан гэр гэдэг дуу гэж аран гай баян гай орнд хин даваа биш дээ. Мэлтгийн даваа, тамчгийн даваа, сагаан даваа гэж. Тэгээд элбэг сайхан гэсэн галхын цуг дээр мөрдөдөө хунаад энэ даваа ингээд давчихын сүн бодогдоод. Тэгээд би нэгдүгээр сайхан гэр гэдэг дуу зөхөсөй. За за өөрөө зөхөсөн байх. Би өөрөө зөхөсөн. Аа харин тий сая Батболдын ярэлэр ч гэсэн гарч илээ л да. Шинэ одоо агуу их магистр урчийн дуурж байгаа одоо Жавхлан цэрэг Идэржин чингээл олон сайхан уртын дуу зохиож Монголын ард түмний дууны санд өргөсөн шиг та бол одоо их богд элбэг сайхан ноён хайрхан төрийн сүлдэндээ хүний мөрөд ийм таван уртын дуу зохиосон юм бах. Тэр энэ уртын дуу зохион гэдэг бол зөвхөн баргийн хүн зохиочдөг бах. Одоо нот толж таарах уу? Одоо яах вэ? Одоо ямар минь нот байх вэ? Эрдэл. Яг л өөрөө хаалцсны. Сэтгэл хөдлөлийн чинь урагшлаад орж ирж байна. Касетнийг би сонсож байгаа таван дууг нь би нотлсон. Аа за за. Тий, нотлно гэдэг бол яг хуу тухайн дуучны дууснаар нь цаасан дээр буулгачихж байгаа юм. Аа тэгээд дараа нь ахаад өөр хүн дуулахад гол ноён нуруу одоо тэр юугаа алдахгүй мөртлөө ганц хоёр цоглог юу бол илүү хийх ч юм уу? Нэг шигшилт илүү хийх барилт нэг жаахан илүү байх ч юм уу тэр бол арай өөр болж хөгжмийн зохиолч болгон бол уртын дуу зохиод юм бэл тэр амар тэгэхээр уртын дуу маань өөрөө нөгөө яг Монгол ах уу амьдрал дээр үүссэн учраас намжилгаа бол тэр адуучин байхтаа л одоо элбэг сайхан гэр гэж дуугаа зохиосон байна. Тэгэхээр намжилгаа зохиосон энэ таван уртын дууг одоо ингээд ажиглаа та нотлсон хүн байна тийм ээ. Эрдэнэ бол тэр нэг дэг жаагийн ерөнхий нэг бас нэг юм гэж байна шүү дээ тийм ээ. Гармоник уртын дуу гэдэг бол одоо оргил өнгөтэй, өрнөлттэй, төгсгөлтэй. За тэгээд одоо шигшдэг нуглаа, одоо чамин, одоо чимэглэлтэй, шуранхаатай. Одоо тэр уртын дунд ордог бүх л одоо сайхан зүйл нь намжилгаан зохиосон уртын дунд багтдаг. Бүх шинжүүд. Бүх шинжүүд одоо тэр бүх жаяг зарчим. Жаяг зарчим нь одоо ямар ч тийм ашлах юмгүйгээр орсон. Зарчим зүйл. Тэрээр орсон сайхан. Тэрээр онцлог одоо сайхан. Та энэ таван сайхан дуунаас нэгийг нэг сайхан жишээ болгоод манай хэд хуургуулж гэсэн үзэгчдийн сайхан айлж өгөө. Тэгээд дараа нь би асуултаа өргөжлөө тавья. Сайхан айлж хоолоод ахлаад байх тийм яах вэ? Яах вэ? Тэр чинь та өөрөө зохиогч хүй юм чинь. Их өгдөө. Устэй. Ихэр цагаа. Хамбурах
хатан мураа эхтэй. За мэн сайхан. Батлууд тэр энэ одоо дамжлага зохиос энэ их богддог дуу байна. Тэгэхээр аргагүй энэ газар усны нэр ус. За тэгэл одоо бахархал усан бүх сайхан зүйлэнд дурддаг гэж байна. За энэс гадна та бол бас одоо бас Баяа Онгор чигийн тавиалахын одоо хичнээн уртын дууг сурч алтан дайцсан дээрээс үзэгчдийн хүртэл болгоо. Таны уран санд одоо хэдэн уртын дуу байна? Яг фонд нь 16 дуу. 16 дуу. За фонд ороогод дуунууд байна. Ороогод нэгсэн 100 гадуу бий. 100 гадуу. 100 гадуу бий. 71 онд Баяа Онгор аймгийн соёлын ордонд байж ороод анхны ган шавныг уртын дууны дууг байгуулж Дин нэмж 100 жилийн өмнө анхны уртын дунд чуулга байгуул 71 онд 71 онд уртын дунд чуулгыг дуулуулж ирсэн. Одоо тэмээ зургийн бүрэн байдгийг. Аа за. Та чинь тэгвэл одоо гайхамшигтай сайхан уртын дуучаас гадна уртын дугаан өвлөн үлдээх сургам хүмүүжлэх хүчэд бас аа олон хэрэгтэй. Одоо хүчин зүтгэл гаргасан үе юм байна. Энэ багцлах санаа хэдий төрсөн бэ? Анхны шавнараас чинь одоо хин хин хаана явна уу? Манай баяа ямарч уртын дунд олонтойч дөрвөн уртын дунд байсан. Би тэр анхны шавны шалгуулсан минь хорлоо байв. Би хорлоо гэж уртын дунд шалгалт хийсэн. Хинли бай, дөрвсөрөн бай. Аа тийм маамын тоо гэж би, хасмаа гэж би, олон дуучин би. Манай намжлага бол 1993 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн Эвэлдор зохион байгуулагдсан. Монгол туурхтны уртын дуучид их наадамд алтан медаль авч төрүүлж ирсэн. Оо за за. Тэгэхээр би оюутан байсан. За тэгээд энэ удаагийн уралдаанд одоо ямар ямар шавнаар оролцож хэн хэн хичнээн сайхан дуулж байна? Та шавин шавин шавтай байлгүй бодвол тийм үү? Тулдаа. Одоо үнээр бол ач 30 чичин өсч байгаа. Чичин одоо сая уралдаанд дуулж шít одоо. Би бол намжилгыг 93 онд тэр уралдаанд орж яхад би залуу хөртэн дуучтын уралдаанд орж исэн. Тэгээд тэр төрүүлж яхад нь бол төрийн төмөн их дуулж яхаа гэж сонсч байсан. Тэгээд тэндээс бас их харж үлгэр авч исэн. Тэгээд дууг бол их сайхан уралж дуулдаг. Хаана одоо ямар өнгөн дээр нь их сайхан бас ширгэж өгөхүү, шингээж өгөхүү, хоолгоо зөөлөхүү, хаана бас сайхан бяр ир хүний нөгөө сэжний цогцлог гэж байдаг шүү дээ. Бас нэг сайхан хаана нэг сайхан бярдж гаргаж ирэхүү гэдгээ одоо бүгдийн ухаанаараа зөксүүлдэг одоо биднэрт. Тэгээ олон одоо сургалт явуулж, олон шавнер төрүүлж ирсэн бас бид бүхний үлгэр дуурайл болж одоо бас өдгийг хүртэл одоо биднэрт зааж сургаж байгаа юм сайхан одоо дууч. Намжлага Батуул тэргүүн төрөнд бас сони юм хэлж байна л да. Анх одоо Батуулдаг дуул сурч яхад тэрл дуулах уралх арга барилыг та их нарийн нандан сайхан зааж өгчсэн юм байна. Тэр бас манай үзэгчдэд уртын дуу сонирч байгаа залуучуудад ерөнхийн нэг тийм той юм ийм та үзэгчдэд маш тавчлаар уртын дууны хэлэл заагаад хаач жоох нэг тий. Аа. Шээ хийм бол яхлан зүр дурч бас хэлсэн тийм ээ. Аа. Би ядууч юм байсан хүн. Би шалныг дуулдаг байсан. Аа. Цагаан нар бол мөсөнгө хайх хүн дээр хэлж явдаг. Шээ А то нима төрөчөөдэг надад нэгж тэлэж байна. Сүүл төр ороо ингэ явдаг юм. Тэндээ оргиж явцдаг байхгүй. Өртөн дөрөнд өргөл захил оргил ингэ олон янз юм байна. Сүүлдээ сарч байгаа юм чинь. Тэг шурамхай гэдэг. Альфийн үүдийг өрхөөд байнуудаа гэж шурамхай гэдэг шүү дээ. Эднэр дандаг алгаатай. Тэгээ намжлагын бас дуулах онцлог нь төвөн хоолон цоглог байж ирсэн ээ. Доод өнгөрөө тэгэхээр чээж рүү орно. Чээжний цоглог. Өшөө доошоо болохоор гидсний цоглог гэж. Тэгэхээр дуучныг бол ходоодны дуучин, чээжний дуучин, төвхөрийн дуучин, балзарын дуучин. Яг энэ хүн дээр дуулдаг хүн байна. А чээж нь энэ хавьяасаа дуулдаг хүн байна. Намжлага бол ходоод нь одоо жинхэнэ дуулах хамгийн зөв арга барил, хамгийн одоо сонгодог барил бол ерөөсөө л ходоод нь осо дууны юу бол амьсгал энэ дээр дуучин одоо бүх одоо хүчлийн гайхамшиг нэнт юм. Тэгэхээр энэ хэмжээнд хүрсэн гэж аа гэж эзэмсэн, мундаг эзэмсэн юм сайхан дууч. За дуулах арга барилын одоо гайхалтай сайхан эрдэм ухаан явж байгаа юм байна энэ хүн байна. Уртнаас л удаан жаргалтай бай. Тэгээ манай нэвтрүүлгийн төгсгөл та орчин үеийн одоо уртын дуу судлаачдаан, уртын дуу сонирхон оролдож байгаа залуустай мэрэгжлийнхэн бие дайц сурч байгаа залуучууд хүмүүстээ юу гэж хэлмээр байгаа юм? Зах ямар захаар байна данд? За одоо яг тэ нэг юм дээр уртын дуу цөөхөн хүн гэдэг дуулдаг байлаа. Одоо уртын дуу нүргэлээ залуучууд их сурч байна. Манай рахтай сайхан дуу зааж байна.
Тэгээд гэрн залуучуудаа нэгэд ухтын дэг ухаанаар дуусгад дуусгүтэй хөгдөд. Гол нь. Гол юм амьсгаа ухаагаар дуулдан штэ. Амьсгаагаар ухтын дуулдан гэх байхгүй штэ. Энэ сайхан өгдөөсөө уламжилж ирж байгаа бид нарт. Энэ ухтын дуугаа цааш нь улам өвлөн дэлгэрүүлэх, судлан сурталчлах юм үст болоо одоо бүгдээрээ сэтгэл зориг шулуудан бас ажиллаж байгаа. Тэгээд улам олон Монголын сайхан ухтын дуучид маань улам олон болтох бай гэсэн бас ярилгыг За Монголын уртын дуучид албаныхан маань нэг ариун цагаан үйлсэн улмаа цаашаа ариужуулан дэлгэрүүлж Монгол уртын дуугаар дэлхийн дууч болчлоо доо. Улам цаашаа одоо төмөн амьтны сандар мэлмэл байх их үйлс дамжуулахыг хүсье. Намжлагаа маань та уртнаас л удаан жаргаараа авиас тэтгэлт гардаг бай. Хаалаад тэтгэлт гардаг үг нэг ийм сайхан үг байдаг. Уртын дуучтаа энэ сайхан ариун эрдэнэс болох гэж зүтгэж яваа ухаан тхэн болгонд уул мэт номер төшиг болж явахын элзэн өрөөлийг айлтгая. Танд баярлалаа. За, ерөөсөө. За, манай нэвтрүүлэг өргөлж иж байна. Үзэгчтэй.